бол энэ доторх хуулийнхаа доторх агуулгын асуудал ерөөс байхгүй юм аа. Процесс дээр чинь хууль батлагдахаас өмнө тухайн байнгын орвол нэгдсэн чуулганаар зарчмын зөвлөлтөд санал гараад бусад хуулиуд өөрчлөлт оруулах ёстой гэвэл тэр хуулийнх нь өөрчлөлтийг хамтд нь хийгээд хамт батлах ёстой. Гэтэл бид их хуулиа баталсан. Гэтэл араас нь энэ хуулийг дагаад ийм хуулийг өөрчлөх юм аа гэд дахиад хуулийн төсөл өнөөдөр хилцүүлэх гэж байгаа нь бид нар хилцэх ёсгүй гэж. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ хууль 9 сарын 1-ээс эхэж хэрэгжинэ. Энэ хооронд энэ хуулийг хэрэгжүүлэх субъектүүд нь энэ хуультайгаа нийцүүлээд бусад хуулиудаа өөрчлөх засах ийм боломж нь байгаа. А ер нь бол зарчмын хувьд одоо энэ их хурл дээр орж ирж байгаа хуулийн төслүүд бүрэн гүйцэд найруулагдаагүй, бүрэн гүйцэд бичигдээгүй, бүрэн гүйцэд хийгдээгүй учраас ийм зөрчил үүсэж байгаа юм. А түүнээс энэ их байнгын ороо ийм асуудлыг хилцэн, энийг хилцэн гэдэг асуудал их хурлын тухайн хуулиараа байж байгаа. 20 дугаар зүйл дээр аль байнгын ороонд нь ямар асуудал хилцхийг. Тийм учраас энэ лүү ингэж хальж энэ асуудал манайх, энэ асуудал нь танайх гэдэг асуудлыг зөрчилнө гэдэг энэ хүрээрөөр халимааргүй байгаа. Бид нар өнөөдөр процессын алдаа гаргачихад байна л гэдэг. Тийм учраас энийг засгийн газар нь 9 сарын 1-ээс өмнө холбогдох хуульд өөрчлөлт хийгээ оруулж ирнэ үү? Одоо бол бид их хурл хэлцэх юм бол процесс зөрчих гээд байна л гэсэн түгэлтийг гаргасан.